үнэхээр энэ дэд үзсгүйгээр ямар ч хөгжил ирэх болцоо байхгүй. Тэгээд энэ томоохон магадгүй зөвхөн Сэлэнг аймгийнхны хувьд биш Монгол улсын хэмжээнд томоохон бас эргэлтийн цэг болох энэ бодлогын бичгээр буюу хуулийг улсын хурлаар хэлсэн баталнаа гэдэгт бол итгэлтэй байна. Ямар ч батлагдах байх. Тэгээд үндүнгийн удахгүй бүгдээ хүртэх байх гэж бодож байна. За тэгээд энэ за дэд үдэс байлаа, тог байлаа. Тэгээ яах вэ гэдэг асуудал тийм. Юм үйлдвэрлэх хэрэгтэй болно. Зүгээр суугаад байхгүй. Замаа хараад цахилгаан гэлээ асаач замаа хараад суугаад л тийм ш. Бид нар үйлдвэрлэх хэрэгтэй болно. Тэгэхээр би Алтан багаан доктортой бас нэг юм ярилцмаар санагдаад Алтан багаан доктор та бүс нутгийн хөгжил нэг эдийн засгийн чиглэлээр судалгаа олон жил хийж байгаа хүн. Яг Сэлэнг аймгийн нутаг дэвсгэртээ цаахан мэдээ тэргүүл чиглэлээр бол газар тариалан орж ийн тийм. Тэгэхээр зөвхөн газар тариалангаас гадна өөр ямар үйлдвэрүүд бий болох хөгжих юм болцоотой гэсэн тийм судалгааны ажлын үр дүнгууд танд бий юу нэгдүгээр. За хоёрдугаар за магадгүй одоо уучлаарай 2 биш 3 бомбтой юм байна. Дөрөвдүгээр ч одоо гос бомбтой дээгдэх юм шиг байна. Тэгээд энэ олон бомбуудын яг төрөлжин нэг таны хэлэхдээ бас эдийн засгийн төрөлжөлтөөр нь ангилж ялгамаар байна гэж ярьж байсан. Тэгээд эдгээр бомбууд маань ямар төрөлжөлтөөр хөгжих ёстой бол яг энэ судлаач хүний зүгээс таны үзлүүдийг сонсох гэж бодлоо. Баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр сая тулах сайд тэгээд сайн цог засаг дарга авлагч маш тодорхой Сэлэнг аймгийн нөөц боломжийн тухай ярьлаа. Тэгэхээр би үүнтэй бол санал нэг байна. Давхцуулж ярих гэж бодохгүй байна. Тэр талаас нь. Тэгэхээр аливаа хөгжлийн бий болгоход хамгийн чухал зүйлүүд нэгдүгээр нөөц байдаг. Дараах нь боломж байдаг. Дараах нь давуу талууд байдаг. Энэ гурван зүйлийг яаж эдийн засгийн эргэлтэнд оруулж ашиглах вэ гэдэг асуудал үнэхээр чухал байдаг. Эдийн засгийн эргэлтэнд оруулж ашиглахын тулд сайтар судалж төлөвлөсний үндсэн дээр энийг босгож ирдэ гэж хэлмээр байна. За Сэлэнг аймгийн тухайд би ингээд боломжуудыг та бүхэн ингээд хэлээд судлаач хүний Монгол улсад авто зам, төмөр замын аль альных нь боомдтой цөөхөн аймаг байдаг. 21 аймагээс. Сэлэнг аймаг авто зам, төмөр замын боомдтой. Дорнод аймаг авто зам, төмөр замын боомдтой. Дорногов аймаг. За хамгийн сүүлд Өмнөговь аймаг Гашин Сухатын төмөр замыг татаад авто зам, төмөр замын боомдтой. Тэгээ энэ авто зам, төмөр замын боомдууд нь англи зэрэглэлийн үед ямар төвшөнд байна вэ гэх юм бол жишээлбэл 90 цаг боомтын төмөр зам болохоор олон улсын зэрэглэх биш. Гашин Сухат боомтын авто зам, төмөр замын боомтууд нь олон улсын зэрэглэлийн биш байж шээ. Харин Сэлэнг аймгийн авто зам, төмөр зам аль нь олон улсын зэрэглэлтэй байнга ажилладаг боомт. Энэ өөрөө юу гэсэн үг вэ гэх юм бол сая засаг дарга авлагч тулах сайд хоёр хэлээд энэ хэл дамсан аялал жуулчлалыг хөгжүүлэх үндсэн нэг суурь нөхцөл болдог гэдгийг хэлмээр байна. За тэгээд дараагийн нэг давуу тал Монгол улс аливаа зүйлийг экспортлоход аливаа зүйл Монголд үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнийг экспортлоход ялангуяа Евразийн бүс нутаг руу экспортлоход тэр экспортлж байгаа бараа бүтээгдэхүүний бүгдийг дархан Улаанбаатарын бүсэд агуулгах ямар шаардлага байна. Үүнийг Сэлэнг рүү авчирч Сэлэнгийн сундуудын эдийн засгийн төрөлжтөнд уйж ийшээ холболтууд үүсгэх нь чухал байгаамаа. Тэгэхээр үүгээрээ би юу гэж хэлж чинь гэхээр Монголоос Европ руу экспортлж байгаа бараа бүтээгдэхүүний агуулгын нутаг дэвсгэрийг логистикийн нутаг дэвсгэрийг Сэлэнгийн нутаг дэвсгэрт төлөвлөх гэсэн. Сэлэнгийн нутаг дэвсгэр. За ингээд үзэх юм бол би жишээл юу гэж хэлж чинь гэхээр эрчимчсэн мал аж ахуй, экспорт, боловсруулах аж үйлдвэр, хөнгөн үйлдвэр, хүнсний үйлдвэрүүдийг Сэлэнгийн 17 сумын аль суманд нь хөгжүүлэх юм бэ? Бүгдийг энэ Сүхбаатар хотод хөгжүүлэх боломжгүй шүү дээ. Энд чинь нутаг дэвсгэрийн төвчтэй хөгжлийг бий болгодог. Тэгэхээр энэ чинь өөрөө цаанаасаа газар зүйн байршлын давуу тал нөөц боломжтой уйж өгч байж тэр сумдуудын эдийн засгийн үүргийг тодорхойлдог. Эдийн засгийн үүргийг тодорхойлдог. За тэгээ үүгээрээ би юу гэж хэлэх чинь гэхлээр яах ёстой байна вэ гэхлээр Сэлэнг аймгийн 17 сумын эдийн засгийн үүргийг бид тодорхойлох ёстой байна. Бүх сум бүгднийг хөгжүүлэх боломжгүй. Тийм нөөц байхгүй. Өөрөөсийнх нь давуу тал үүсдэг, тийм ээ, тулгуурлаж үүсдэг. Тэгэхээр Сэлэнг аймгийн тэр сум яг одоо логистик хариуцсан. Тэр сум агуулгыг хариуцсан.
тэр сум хөнгөн аж үйлдвэрийн боловсруулах аж үйлдвэрийн хариуцлага ингээд үүрэгжүүлээд энэ үүргээрээ Сэлэнг аймгийн 17 сум эдийн засгийн газар зүйн кадастр холболтыг бий болгосон. Эдийн засгийн газар зүйн кадастр холболт. Энэ газар зүйн кадастр холболт юун дээр зангиддаг гэхээр энэ босоо тэнгисэг дээрээ хот дээрээ боомддороо ирж зангиддаг. Энийг хийж чадах юм бол газар зүйн кадастр холболтыг хийж чадах юм бол сая турлах сайд хідэд маш тодорхой хідэд. Энэ боомдор орж байгаа бараа бүтээгдэхүүн улсын төсвөрөөр явж байдаг орон нутгийн иргэдэд ямар үүрэгтэй өгөөжтэй байх юм бэ гэдгийг гаргаж ирэхийн тулд хүссэн дээрээ буусан судалгаанд хийх хэрэгцээ байна гэдгийг би өөр онцлон хэлмээр байна. За дараагийн зүйл одоогийн дараагийн захирлын асуудал дараагийн зүйл эдийн засгийн төрөлжилт боомтууд энэ манай хүрээлэн дээр би түрүү товчхон ярьсан Оросын холбооны улс хятадтай холбогддог 33 боомт, агаарын хилийн 6 боомт, ингээд 39 боомтуудын эдийн засгийн төрөлжилт үүргүүдийг ингээд судлаад ингээд явж байгаа юм. За үүн дотроо бид нэр хамгийн чухал одоо нэгдүгээр бидний үнэлгээгээр бол Алтан булаг боомт дээрээс 2 дугаар ирмэлж байна. Энэ бол маш давуу тал хүсэлт чадварыг бий болгож байгаа. За 3 дугаар төлөв боомт болгоно өөр гэсэн онцлогтой. Зарим боомтууд зөвхөн экспортын шин чанартай. Уулуурхаан бараа, уулуурхааны шинж, уулуурхаан салбарт экспорт. Зарим боомтууд аж ахуйн шинжтэй. Зарим боомтууд зөвхөн импортын шинжтэй. Янз бүрийн хэв шинжүүдтэй байгаа байхгүй. Түүн дээр нь тэр нөхцөл байдлыг харгалзаад бид нэр боомтуудыг эдийн засгийн хувьд төрөлжүүлээд за тээвэрлэлтийн хувьд болохоор бас таранзит тээвэр өргүүлдэг боомт, олон улсын тээвэр хийдэг боомт. Өөрөөр хэлбэл таранзит тээвэр 3 дахь улсын тээвэр орж ирнэ гэсэн. Олон улсын тээвэр гэдэг нь тухайн боомтоос Монгол болон 2 дахь улсын хөрш 2 улсын тээврүүд 3 дахь улс руу гаргана гэсэн үг. Тэгээ орол гаралтын талаас нь. За тэгээд дээр нь болохоор тухайн боомт үүргийн түвшинд ямар байх вэ? Үндэсний худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх үндэсний хөгжилд үүрэгтэй юм уу? Бүсийн хөгжилд үүрэгтэй юм уу? Тэгээ орон нутгийн хөгжилд үүрэгтэй боомт юм гээд ангиж ядаж өгөх нэг чухал байгаа. Тэгээ энэ дээр бид нар судалгаа хийгээд би дөрөв судалгааны үр танилцуулсан. Сэлэнг боомт бол газар тариалан аялал жуулчлал түүн дотор хил дамсан аялал жуулчлал. Хил дамсан аялал жуулчлалын зорилготой мал аж ахуй, газар тариалан, боловсруулах аж үйлдвэр, технологийн экспорт импортоор аль аль нь төрөлжсөн, аль аль нь байх. Ийм онцлогтой таранзит тээвэр олон улсын үндэсний болон бүсийн хөгжил олох үүрэгтэй худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх зорилготой. Тэгэхдээ худалдааны эргэлт нь болохоор экспорт импорт аль аль нь байх. Ийм онцлогтой боомтол гэж бид нар тодорхойлж байгаа. Энэ чиглэлийн илүү их цаашаа дэмжиж хөрөнгө оруулалтын тийг явуул боломжууд энэ байна гэж. За маш их баярлалаа. Тодорхой тэгээд яг энэ дээр бас зөв надад санагдсан юм бол дахиад бас яг Сэлэнг аймгийн сундууд дээр газар зүйн байршил, дид бүтц одоо төлөвлөгдөж байгаа дид бүтцүүд. За тэгээд дээр нэмээд олон улсын хэмжээнд гадаадын хөрш орнууд маань хэрхэн бас дид бүтцтэй төлөвлөж байгаа нь гэдэгт оролдуулаад сундуудынхаа хөгжлийн бас загваруудыг дахиж судалж хоорондоо уялдаад хамтарсан байдлаа гэж хөгжүүлэх зайлшгүй шаардлага байна гэж харагдаж байна. Тэгээд энэ бол зөвхөн сунд хоорондын асуудал биш. Бусад одоо зэрэгтээс аймагуудтайгаа, зэрэгтээс сумуудтайгаа хэрхэн хорчиж ажиллах юм гэдэг талаас нэлийн бас тодорхой үнэлгээвсэн судалгааны ажлууд яаралтай ингээд түүнийг бас тааж өгөх шаардлагатай юм байна гэж бас харагдаж байна.